За, what's up, guys? Өнөөдөр бол day 154, 5 сарын 3-ны өдөр байгаа. Тэгээ одоо Гүнбатайгаа цуг оройныхоо гүйлтийг хийж байна те. Тийм. За, өнөөдөртөө яг өдрөө яаж өнгөрөв? Мань өглөө босоод хийц хөрж байгаа л За. гэмлэг яваал. За. Ороод нэг хайлт жоохон хэвтэж байгаа л. Аа. Зөв. Мань ч болохоор нэг бичлэгэн дээр суучаал жоохон галерейгаа цэгцэлчээл тэгээд гарч ирчихсэн. За, тэгээд гүүчэд уулзъя те. Аа, Гүмба маань ичээд ах шиг байна. За, Бати бол сая бид хоёр морьсон байгаа тий одоо. Амар морьсон. Нар чинь гүйхээ боллоо гэсэн зам дээр ингээд таарж байгаа байхгүй. Яг тий. Яагаад хүн муриад байгаа юм бэ? Тэсэ гүйхгүй гэсэн юм шүү. Яагаад ийг гүйцэж байгаа? Man, last minute ингээд destination өөрчлөөд. Үгүй Цонх гүйдэг юм уу? Ой. Энийг муу та. За, өнөөдөр Өнөөдөр оройтчлоо. Эд юм гүйсэн. Та хоёр орой гүйх чинь. Лог. Лог. Морь муухай шүү те. Амар муухай. Хэдүүлээ дахиад нэг явчих. Угаасаа яваа. Угаасаа яваа. Яхаа юм. За, окей. Гүмба Бади бид гурав оройныхоо гүйлтийг дуусгалаа те. Амжилттай дуусгалаа. Сая бол 29 минутанд пейсээ 4 дээр барьж байгаад 6 км гүйлээ. Бади маань биднээс түрүүлээд ирээ гүйцсэн болохоор 10 км гүйсэн байгаа. Их мундаг гүйлээ. Вау. Let's go. За, тэгээд энэ хүрээд bye vlog, bye vlog. За дахиад За, энэ хүрээд bye bye.